Үзэгчтэй хорой минь төргий. Та бүхэндээ Монголын бодибилдингийн фитнесийн холбооноос зохион байгуулсан 2012 оны улсын авар шалруулах тэмцээний талаар бэлдсэн нэвтрүүлгээ хүрэхэд бэлэн болоод байна. 21-р зууны тахал гэж нэрлэгдэж байгаа хит харгалалтын бүх нийтийн эрүүл мэндийг хамгаалахад хамгийн чухал нөлөөг үзүүлж байгаа бодибилдингийн спорт манай улсад үүсээд 20 гаруй жилийн үрийг үзээд байна. Шинээр үүсээд хөгжлийнхөө замд ороход энэ хугацаа хангалттай мэд санагдвж, тухайн спортын онцлогоос шалтгаалan манай улсад бодибилдингийн спорт одоо хүртэл сайтар хөгжиж чадаагүй л байгаа. Гэхдээ холбооны удирдлага солигдож, зөв менежментиг хийж эхлээд байгаа тул цаашид илүү үр дүнтэй хөгжих ирээдүй хэдийн харагдаж ирээд байна. Холбооны шинэ удирдлагуудын зохиосон энэ оны хамгийн том арга хэмжээ нь улсын авраг шалруулах тэмцээн байлаа. 21-р удаагийн улсын авраг шалруулах тэмцээнийг анхудаа нийслэл хотод бус дархан хотноо зохион байгуулсан нь эрсдэлтэйч цаашдын үйл ажиллагаагаа тэлэхэд томоохон түлхэц болохыг шийдвэр байсан юм. Энэ удаагийн улсын авраг шалруулах тэмцээнд үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байгаа 15 фитнес клубын 200 гаруй тамирчид оролцсон. Хэдийгээр урдны жилүүдийг бодвол цөөн тамирчдыг хамарсан ч хамгийн чухал үзүүлэлт болох өрсөлдөөн чадвар тамирчдын бэлтгэлжилт маш өндөр хэмжээнд байсан. Ялангуяа манай улсын шилдэг тамирчид Азийн аварга шалруулах тэмцээнд оролцоод ирсний дараахан цохоогдсон учир энэ оны Монголын мистер хэн болох вэ гэсэн асуулт тэмцээний гол чимэг байлаа. Тэмцээний эхний медальтнууд мастер буюу 40 насны ангилалд тодорлоо. Мастер ангилалд цөөн тамирчид ирсэн ч бэлтгэлжилт ойролцоо байсан юм. Цагтаа улсын авраг болж байсан аналах дүүргийн тамирчин ган хуйг өөрийн хүчтэй өрсөлдөгч Лочин жаргал сайхан нарыг ялж 2012 оны анхны алтан медалийг хүзүүндээ зөөсөн байна. Дараагийн авраг эрэгтэйчүүдийн 60 кг-ийн жинд тодорлоо. Манай улсад бага жинд тамирчин бэлтгэх тал дээр асуудалтай байсаар ирсэн. Харин сүүлийн жилүүдэд тамирчид, дасгалжуулагчид энэ тал дээр анхаарлаа хандуулж байгаа нь энэ жилийн өрсөлдөөнөөс тодорхой харагдаж байна. 7 тамирчин 60 кг-ийн жинд өрсөлдсөнөөс алтан медалийг Perfect клубын тамирчин Нямс Сүрэн хүртсэн юм а. Тэрээр нилээд олон кг-ийн хассан ч бага жинд орсон нь зөв тактик байлаа. Мөнгөн медалийг манай ууган клубүүдийн нэг Тайхар клубын тамирчин Инх Эрдэн, хүрэл медалийг Лочин өөр юм болгожээ. Тэмцээнд зориулад ер нь 4 жил тасралтгүй бэлтгэлээсэн. Энэ тэмцээнд бол 3 сар тасралтгүй бэлтгэл хийж чадсан шингээ оргалж байна. Ер нь хэдэн килограммжийн хасчаа жинд орсон байна? Би 65 кг улсын аваргаас 3 удаа хөрөл медаль авч ирсэн. Энэ жил 60 кг руу 13 кг хасч ороод жингээ оргалсан нь маш их баяртай байна. Тэгээд багш хамт олон Перфект клубынхаа багш Жан Цогш болон Ганбаатар багштай маш их баярлалаа гэж хэлье. Тэмцээний 65 кг-ийн жингийн өрсөлдөөнч ширүүн байсан. Гэхдээ энэ жинд Чирэг Монгол клубын тамирчин Саруулбад, Эрдэнэт хотын тамирчин Мигмар Пүрэв нар анхаарлын төвд ярагдж байлаа. Ялангуяа Чирэг Монгол клубын тамирчин Саруулбатын хувьд улсын авар шалруулах тэмцээний бэлтгэлээ тун Нимба базааж ирсэн нь харагдж байсан юм.
Тэрээр чөлөөт үзүүлбэр болон үндсэн позуудыг зөв байр жиндээ түр төлгүй төрүүлсэн байна. Удаах байранд Эрдэнтийн тамирчин Мигмар Пүрэв хүрэл медалийг Амар Батнар хүртлээ. Би өөрөө Монголын айрмын хүн, би цэргийн хүн. Тэгээ Афганистанд олсон алба хаачаасан. Би Монгол төснөрөө бас барахдаг хэрэг хүн болсон. 2010 онд улсын аварга болж байгаа гэж өстэй. Хөрөнгөчдийн нэр улсын аварга цол хамгаалдаг юм хэрэг юм байна. Хэдэн сарын бэлтгэл зарчсан. Миний бэлтгэл надаа би бэлтгэлийг нэг хоногч талчихзаагүй. Би багшийн хайлснаар байсан. Бараг 4-5 жил би нэг ч удаа талчихзаг. Тийм байна. Тэгвэл намайг эрүүл бүтэн гар 13 тэгш төрүүлж гисэн ээж аваа баяртай баярлалаа ажилтнаа. Тэмцээний 70 кг-ийн жингийн өрсөлдөөн үзэгчдийн хүсэн хүлээж байсан шиг байлаа. Учир нь жин өсөж энэ жил 70 кг-ийн жинд өрсөлдөг болсон Perfect Body клубын тамирчин Жанц бүхэл өрсөлдөгчөөс илүү байж чадсан юм. Улсаа төлөөлөн 2 чудад Азийн аварга шалруулах тэмцээнд оролцож байсан туршлагатай. Мөн манай улсын өсөж яваа шилдэг тамирчдын нэг Жанцын бэлтгэл улсын аварга шалруулах тэмцээний үеэр жинхэнэ хансан байлаа. Болно. Цэжлиг бол чим хажуугаас. Гарын хоёр толгойд мөрчин араас бол Өнөө өргөн болчин араас хажуугаас болно хэвлий хөлийн булчин мурдаас тамирчид байранда тамирчид хоёр авт байранда зогсож Oh,
Бүтэн 365 оны хөдөлмөр, хоол сойх, илчлэг, багтаа хоол хүнс хэрэгэлсэн хүчин чармаалтаа шүүгчдийн өмнө 10 минут орчмын хугацаанд л дүгнүүлдэг бойдгийн тамирчдын сэтгэл зүй бэлтгэл жилт маш өндөр байх ёстой. Жамцын тал дээрээ ч бусдаасаа ялгарч 2 дахь шилдэд дараалан аврах цолыг хүртлээ. Мөнгөн медалийг Мянганбаатар удаах байранд Биржан орсон байна. 65 кг болон 70 кг-ийн жинд дараалан улсын аврах цолыг хүртээд байгаа жамц эрэгчл дахин жин өсөж 75 кг-ийн жинд өрсөлдөх болохоо хэлж байсан юм аа. 2012 оны улсын аврагч хошин аврах цолыг авч байна. Баяр хүргэе. Нөтлөмби 65 кг хэмжээнд улсын аврах болсон. Тэгээ энэ жил 5 кг дэше өсөж ороод 70 кг хэмжээнд улсын аврах болсон дээрх баяртай байна. Тэгээд перфект одыг би хамт олон болон намайг туршилч дэмждэг багш баясгалан хангалт ахтаа мөн аав ээж бүх найз нөхдөд та бүхний хамтын хөтөлбөр шүү гэж хэлмээр байна. Азийн аврах шалруулах тэмцээнд оролцоод нэг удаагүй улсын аврах шалруулах тэмцээнд оролцлоо. Ер нь бэлтгэл сургуульд ямар хөө хэмжээнд байсан мэн жил? Ер нь бол мороор бол давхар уяатай явна. Тэгээд Азийн аврахт яваад сая бэлтгэл маш сайтай байсан. Тэгээд ер нь бэлтгэл сайн байсан да. Тэгээд 70 кг төрүүлний өдөртөө бол ихтэлтэй байсан. Тэгээд төрүүллээ гэхэд. Өнгөрсөн жил 65-д орсон гэж байна. Энэ жил чи өгсөн гэж байна. Ер нь энэ жил бэлтгэл дээр хэдэн кг жинэн хассан бэ? Харьцангуй угаагүй орсон уу? Би 87 кг-аас хассан. Тэгээд 4 жил 80 кг-аас асч байсан. Ер нь цэвэр булчингийн 5 кг-аас нэмсэж болно. Бэтгэл бүтэн жилийн туршид маш сайн байсан. Тэр зөрүүлэн итгэвчтэй шитгэлтэй байсан. Үүндээ ч хүрлээ. 75 кг-ийн жингийн өрсөлдөөн ойролцоо байсан. Ер нь манай бодигийн тамирчдын хувьд хүнд жинд амжилт гарах магадлалтай нь ажиглагддаг. Учир нь доо тал нь 10 жил тасралтгүй энэ спортоор хичээллэж байж, спортын талбарт амжилт үзүүлэх магадлалтай байдаг юм аа. Энэ хооронд тамирчид жин өгсөн олон жил жин хасаж тэмцээн уралдаанд оролцсон гэдэг маш хэцүү. Ийм шалтгаанаас болж манай улсын хүнд жингийн тамирчдын амжилт харьцангуй сайн байгаа. 75 кг гэдэг бол манайдаа хүнд жиндээ тооцогдно. Энэ удаад жигд өрсөлдөөнөөс Чирэг Монгол клубын тамирчин ган зөрөгт шүүгчд илүү оноог өгсөн. Түүний булчингийн ялгарал бусдаасаа илүү байсан юм аа. Болон нарын гурван дугаад булчин хажуугаас болон хевлийн хөлийн булчин мурдаас болон дамирч данхаа харьцуулсан бооц. Харьцуулсан бооцны аяг үгээ. Харьцуулсан бооц. Бүгчин. Thank you.
Урд нь улсдаа зохиогдож байсан томоохон тэмцээнд тогтмол амжилт үзүүлж байсан ганц зөрг клубтай 2 дахь цомыг авчирсан бол Батнасан мөнгө Сумиа хүрэл медаль хүрджээ. Би 9-р жилдээ хичээлж байгаа. Ер нь сүүлийн 3 жил чиндээ төрүүлж байгаа. Анх 65-д ордог байсан. Одоо 75-д орж байна. Ер нь чи өгсөд оролцох ялгаа ер нь юу байна? Ер нь Булчингийн Обион паспорт томорж байгаа л да. Тэрэж ингээд дэшигэ нэмж явж байгаа. Одоо анх улсын авраг болох улсын авраг цолоо хамгаалах, дахиад нэг хамгаалах чи өгсөд оролцох ер нь хэр хүндрэлтэй байдаг вэ? Чи өгсчээр бол ер нь хариуцлагатай л да. 10 онд би 70-д орж ирсэн. Тэгээ 11 онд 75 дараад энэ жилдээ бас 75 таарсан. Тэгээ ууралд нь төрүүлээд алтан медаль авчаа. Дараагийн жинд тийм олон тамирчид оролцсонгүй. Гэхдээ 2009 оны Монголын мистер Мөнхбаатар болон Perfect Body клубын тамирчин Ганбаатар нарын дуэл энэ бүхнийг мартуулахад хүргэж байлаа. Мөнхбаатар мистер цолыг 3 жилийн өмнө хүртээд үдсэн, бэлтгэлэн ч энэ жил сайн байсан. Туршлагатайч тамирчин. Энэ жил жиндээ төрүүлэхээс гадна мистер цол горилж ирсэн гэдгээч нуухгүй байлаа. Түүний жингийн гол өрсөлдөгч Ганбаатарын бэлтгэл нь сайн. Мөн тэрээр өнгөрсөн жил Тайландд болсон Азийн аварга шалгуулах тэмцээнд оролцоод үдсэн тул туршлагач нэлээд хурдлуулад ирсэн байлаа. Гэхдээ жинд ганцхан аварга байх тул шүүгчд олонхын саналаар 2009 оны мистер Мөнхбаатар 80 кг-ийн жинд улсын аварга боллоо. Түүний цээчний булчин, мөн нурууны өргөн булчингийн хөгжил өрсөлдөгчөө ялхад нөлөөлсөн гэж шүүгчд санал нэгтсэн юм аа. Хүрэл медалийг дархан фитнес клубын тамирчин төвшин тогтох хүрджээ. Сүүлийн жин, сүүлийн өрсөлдөөн
Эрэгтэйчүүдийн 80-аас дээш килограммын жингийн өрсөлдөөн 2012 оны улсын аваргын гол ярианы сэдвэн болж чадлаа. Ердөө дөрвөн тамирчин өрсөлдсөн ч Монголын боди билдингчдаас анхлан Азийн аваргын хошоо урал медалийг хүртсэн Баянхүүгийн чөлөөт үзэлбэр энэ удаагийн улсын аваргыг жимсэн. Харин мистер Нурлааны хувьд Азийн аваргаас хойш бэлтгэлээ тасралтгүй хийсээр өөрөө дутуу гэж үзэж байсан булчингуудын ялгарал дээр маш сайн ажилласан нь харагдж байла. Ингээ шүүгч дүнгээ гаргах хариуцлагатай шийдвэрийн өмнөх харьцуулсан поз бүхнийг шийдсэн. Нурны өргөн булчин урдаас. Болно. Зээшний булчин хажуугаас. Болно. Нарын хоёр дугаар булчин араас. Болно. Нурууны өргөн булчин араас. Болно. Нарын гурван дугаар булчин хажуугаас. Хевлий хөлийн булчин урдаас. Болно. За тамирчид анхаар. Харьцуулсан бооц. Энэ мөчид эргэлзээтэй байсан шүүгчд эцсийн шийдвэрээ гаргаж, мистрийн өрсөлдөөнд Ганчир Трэд компани тамирчин Нурлан мистер Баянхүүг ялсан юм. Ингээд хамгийн хүнд жин бол нэмэх 85 кг-ын жингийн тэргүүн байрыг хоёр дугаар нэг Ганчир Трэд Нурлан Монголын мистер 2004-оос 2006 онд Монголын 3 удаагийн мистер болж ирсэн байна. За бас томьёо гардуулах дутуу байгаа юм байна.
Ингээд 2012 оны Монголын министрийг шалруулах давааны өмнө жим болгоны алтан медальт 6 тамирчин тулж ирсэн. Энэ өрсөлдөөнч нилээд ширүүн өрнсөн. Шүүгчд тамирчдыг олон удаа дуудаж поз бариулж байлаа. Эцсийн дүнд Монголын 3 удаагийн министр Нурлааныг 2012 оны Монголын министрээр тодруулсан. Энэ бол манай улсын бодигийн түүхэнд бас нэгэн шин хуудсыг нээсэн явдал байсан юм а. Урд нь 3 удаагийн министр болсон Батсүр инх тайван гэсэн тамирчдын амжилтаас давсан амжилтыг Нурлаан энэ жил үзүүлж 4-р удаагаа Монголын министрээр тодорлоо. Одоо түүний хувьд энэ амжилтаа Азийн тавцанд батгах том даваа үлдэж байна. Мөн эмэгтэй модель болон эмэгтэй фитнес ангиллын өрсөлдөөн дарханд болж, хоёуланд нь дарханы тамирчин Бадам Сүрэн төрүүлсэн юм. Багийн дүнгаар Perfect Body Club шалгарч цаашид илүү амжилт гаргах болцоотойгоо харуулсан юм. 21-р удаагийн улсын аваргын тухай цаашид олон жил ярих бизээ.